TechPack, MCS Software Group. Аяндаа, чи алдаа гаргасан бол бас алдаа биш. Би цаг хугацаагаараа илж байгаа биш. Харалт тат хүчтэн нэмэх цуутаж хараад агааргүй төбби хит цуутаж гагарын ах шиг дэж нарсаар нуутаа энэ цагс ч одоо галактик төрийн дуутаа Марс дээр байсан ч дэлхий рүү хаяглах цахаа минь наад дээрх чамаг бууд дээрх найз үз чамаг минь түрэг чинь тэг чамаг биширдэг шүү дугтунуудыг дүүрэг чи дүүрэг чи дүүрэг чи шүүний гэрэлтүүлэх тод гэрэлцох тат хүчгүй дүлэх миний дууны ах байран тайван бүж тол гавадах тат хүчгүй дүлэх миний дууны ах Амар тайвэнд үрдгийг чин Маргааны дараа үсээ тарай чинээр түрдгийг чин Өдрүү мэн арай дүрдгийг хүлэх гэж бодгийг чин Би мэдээ Birkin bag Шудрах хэлгээ түсэл чин байсан байна Борооны үмэг зингэр шиг тайвэн бай Чиний татар танайгүй сахан байж Түүний бүсэлгийг Утас тасаад өөр нэгэн бүсэлжийн Сэтгэл зүсэдгийг Амдэрж битгэн шалхал дах мүжид ойулдаа бүдэржийн Yeah.